За, сайн уу, манайхаа. Одоо манайхан өдөртөн гэсэн штэ, 10 11 сарын 6-нд 1 сар хүрсэн. Өчигдөр хүрсэн. Тэгээд би сая заяа ингээд юу лээ, гэрэлцэн бэлдсэн байгаа манайх айл хэрэг ингээд манай дүү дээр гээл бас шүүгээ авч байгаа. Манай дүүгийн энэ манай дүүгийн төрсөн өдөр 11 сарын 14-нд болдог. 2019 онд төрсөн байгаа манай. Одоо 5 настай. Одоо 11 сарын 14-нд 6 хүрэн заяа. Ингээд тэгээд та нар гоё мэдлэгээ явуулаарай. Тэгээд гоё бэлэг явуулаарай. За, манайхан ингээд толгойг эцс байгаа штэ. Тийм толгой тэц хоол боол хайр юм гэд андуудгийн цайны газар байгаа. Тийм байгаа. Тэгээ 44.18 тооч шүү манайхаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзалтаар. Bye. Thank you.